дараах эрчмүүдийг ашиглан дөрвөн өнцөгт байгуул. Тэгэхээр дараах цэгүүдэд оройтой дөрвөн талтай дүрс гэсэн үг. За бидэнд дөрвөн координат өгөгдсөн байна. Тэгэхээр эдгээр нь манай дөрвөн өнцөгтийн талуудын огтлцол дээр байх ёстой. Нэг цэг нь 0-9 дээр байна. Энд чинь тэгэхээр x координат нь 0 дээр байна. Дараа нь y координат буюу босоод тэнхилгийн дагуу 9 гэсэн үг. Тэгэхээр бидэнд хэрэгтэй оройн цэг маань энд байна. За одоо дараагийнх нь 0 хасах 7 дээр байгаа. Тэгэхээр үүнийг энчээ байрлуулъя. Бүгдээрээ үүнийг дараа нь цэгцлээд байрлуулчих болно. За дараагийнх нь 8 хасах 7. Тэгэхээр 8 хасах 7 энд байна. Энэ тал нь тэгш гэдэг нь мэдэгдэж байна тийм ээ. За тэгэхээр 8 хасах 7 дээр цэгийг аваач. Ингээд хамгийн сүүлд нь 8 тэг. 8 тэг нь энд байна. Тэгэхээр дүрсийн маань оройн цэгүүд бидэнд олдлоо. Тэгэхээр одоо эдгээрийг 2-2-оор нь холбоод энд харин энийг энд авчиръя. За үүнийг дээшээ, үүнийг доошоо. Ингээд бид дөрвөн өнцөгттэй боллоо.